Үлзэн байнгын хорооны 2021 оны 9-р сарын 28-ны өдрийн 22-р тогтоолоор Монгол улсын үндсэн хуулийн цэцэн тухай үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн шинжилсэн төслийг боловсруулах улсын их хурлд өргөн мэдүүлэх үүрэг бүхий ажлын хэсгийг миний бие ахлан гишүүд улсын их хурлын гишүүн Алтан Уяг, Баатар Уяг, Батсуур, Бямцог, Цандаг Очор энх хоёр нар ажиллаж хуулийн төслүүдийг боловсруулан улсын их хурлд өргөн мэдүүллээ. Монгол улс 1992 онд нийгэм устрын шин тогтолцоонд шилжиж түүхэндээ анх удаа Монгол улсын үндсэн хуулийн цэц нэртэй үндсэн хуулийн шүүхтэй болсон бөгөөд Монгол улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуулийг 1992 оны 5-р сарын 8-ны өдөр баталсан. Хууль батлагдсанаас хойш хугацаанд зарим нэмэлт өөрчлөлт орсныг эс тооцбол үндсэн хуулийн үзэл баримтлал, суурь зарчим, нийгмийн хөгжлийн чиг хандлага, эрх зүйн шинтэглэлийн үйл явцтай уялдсан дорвитой өөрчлөлт хийгдээгүй явлаа. Үндсэн хуулийн цэцэн тухай хуулийг анх 23 зүйлтэй баталж байсан ч өнгөрсөн хугацаанд 12 удаа нэмэлт өөрчлөлт оруулж өнөөдрийн байдлаар 13 зүйл нь л анх батлагдсан хэлбрээрээ мөрдөгдөж байна. Өнгөрсөн 32 жилийн хугацаанд Монгол улсын улс төр, нийгэм, эдийн засгийн харилцаанд гарч буй өөрчлөлт, хөгжлийн хурдц, нийгмийн хэрэгцээг дагаж шүүх эрх мэдлийн бусад байгууллагын нэгэн адил цэцэн үйл ажиллагааны эрх зүйн үндсийг шинжлэн боловсронгуй болох шаардлага зүй ёсоор тавигдж байна гэж хууль зүйн байнгын хорооны гишүүд үзэн тодорхой өөрөг бүхий ажлын хэсгийг байгуулсан юм а. Ажлын хэсэг 30 гаруй жилийн алдаа оноог дүгнэн цэгнэж, дэлхийд дахнаа төлөвшин хөгжиж буй үндсэн хуульд ёс, үндсэн хуулийн шүүхийн өснө нэмэгдэж буй үүрэг, хүний эрхийг тодорхой тохиолдолд хамгаалах хөгжлийн хандлагад нийцүүлэн өнгөрсөн 2 жил хагасын хугацаанд тасралтгүй ажиллаж, хуулийн төслийг боловсрууллаа. Ажлын хэсэг үндсэн хуулийн цэц, улсын дээд шүүх, хууль зүйн дотоод хэргийн яам, улсын ерөнхий прокурор, улсын их хурлын тамгын газар, эрдэмтэн судлаачдыг оролцуулан ажлын дэд хэсгийг байгуулан мэрэгжил арга зүй зохион байгуулалтын тусалцаа дэмжлэг авсан. Ажлын хэсгийн зүгээс Монгол улсын үндсэн хуулийн цэцийн тухай болон үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хууль тулгамдж буй асуудлыг тодруулж эрдэмтэн судлаач хуульч нартай зөвлөлдөж хилцүүлэг өрнүүлэх зорилгоор хэд хэдэн ажил зохион байгуулсан. Тухайлбал үндсэн хуулийг боловсруулах болох нь сэдвэрт эрдэм шинжилгээний баг хурлыг хууль зүйн байнгын хороо, хууль зүйн дотоод хэргийн яам, үндсэн хуулийн цэц, Монгол улсын их сургуулийн үндсэн хуулийн эрх зүйн хүрээлэнтэй хамтран зохион байгуулсан бол хууль зүйн байнгын хороо, хууль зүйн дотоод хэргийн яам, Монгол улсын их сургуулийн үндсэн хуулийн эрх зүйн хүрээлэнтэй хамтран үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн шинжилэл хэлэлцүүлгийг хуульчдын дунд зохион байгуулж хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд санал шүүмжил сонссон. Түүнчлэн Монголын үндсэн хуулийн цэцэн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн талаар ардчилсан сонгуульд дэмжлэг үзүүлэх олон улсын хүрээлэнгийн шинжээчдээс мөн холбооны бүгднайд Герман улсын холбооны үндсэн хуулийн цэцэн үндсэн хуулийн шүүхийн шүүгч асан профессор доктор Майкл Эхбергээс саналыг нь авч холбогдох саналыг Монгол улсын онцлог тохирох хэсгийн шалгуулган төсөл тусгаж сайллаа. Үндсэн хуулийн цэцэн тухай хуульд оруулсан зарчмын өөрчлөлтийн талаар та бүхэн тавьж танилцуулъя. 1. Цэцэн гишүүн тавих болцол шаардлагыг тодорхой болголоо. Цэц бол үндсэн хуулийн биелэлтэд дээд танил тавих шүүх юм а. Тийм учраас гишүүн нь шүүгчээр ажиллах наад захын шаардлага хангасан байх ёстой гэж үзлээ. Үндсэн хуулийн маргааны нэг төрөл бөгөөд түүнийг зөв шийдвэрлэхийн тулд хууль зүйн мэдлэг ур чадвараас гадна үндсэн хуулийн онл философийн мэдлэг тодорхой хэмжээнд хэрэгтэй учраас цэцэн гишүүн эрх зүйч байх хууль зүйд боловсролтой байх нь зохистой гэж үзлээ. Хууль зүйн өндөр мэрэгшил гэдэг бол хуульч эсвэл эрх зүйч байгаа зохисхгүй тухайн мэрэгчлэрээ тодорхой хугацаанд ажиллаж туршлага хуримтлуулсан байх явдал юм а. Ажлын альва улс төрөөс ангид байлгах ёс зүйн шалгуур тавьж цэцэн гишүүнээр сүүлийн 4 жилийн хугацаанд улс төрийн болон улс төрийн намын удирд халбан тушаал эрхлээгүй санаатай гэмтрэг үйлдвэрийн хариуцлага хүлээж байгаагүй гэсэн шаардлагыг нэмж туслалаа. Энэ манай улсын ердийн шүүх, шүүхийн сахилгын хорооны гишүүдэд тавигддаг шаардлага ижил юм аа. 2. Цэцэн гишүүнийг зөвхөн нэг удаагаа дахин томилж болохоор туслалаа. Цэцэн гишүүний дахин томилгоог хязгаарлаагүй тохиолдолд цэцэн гишүүн дахин нэр дэвших, томилхын тулд санал болгох, томилхлох эрх бүхий этгээд таалагдах сэдлэр ажиллах эрсдэл өндөр байдаг гэж үзэж байна. Энэ цэц үндсэн хууль хэрэглэж маргаан хяналт шийдвэрлэх болохынхоо хувьд гүйцэтгэх болон хууль тогтоох эрх мэдлээс бүрэн хараат тус байх зарчим зөрчигдөх нөхцөлийг бий болгоно. Хэдийгээр уг үндслэлээр дахин томилох боломжийг хязгаарлах шаардлагатай гэж манай ажлын хэсгийн гишүүд үзсэн боловч ийхүү дахин томилохыг бүрэн шууд хязгаарлах нь
Цэцэн гишүүний бүрэн эрхийг 6 жилээр байхаар үндсэн хууль заасан. Хүн ам цөөтэй манай улсад цэс тогтвортой ажиллах. Цэцэн шийдвэрийн үндслэгийг сайжруулахад бэрхшээл үүсгэж, чадлаг мэрэгчлэлийг хангалттай хугацаанд ажиллуулах боломжгүй болох эрсдэлтэй юм аа. Арчлалыг хуулиар дэмжих Венецийн комиссийн зүгээс үндсэн хууль хүүхэн шүүгчийг нэг удаа урт хугацаагаар эсвэл насан турш нь эсвэл зөвхөн нэг удаа дахин томлох боломжтой байх ёстой гэж зөвлөд юм аа. Үүний дагуу цэцэн гишүүний хараатус доктортой байдлыг нэмэгдүүлэх зорилгоор хуулийн төсөлд цэцэн гишүүнээр зөвхөн нэг удаа дахин томилж болно гэсэн зүйлийг тусглаа. 3. Цэцэн гишүүнийг нэр дэвшүүлэх томлох хугацааг тусгайлан зохицууллаа. Цэцэн гишүүнийг нэр дэвшүүлэх томлох хугацааг бүрэн гүйцэд зохицуулаагүйтэй холбоотой цэцэн гишүүнээр ажиллах хууль заасан хугацаа дууссан атал эрх бүхий байгууллага албан тушаалтан цэцэн гишүүнд нэр дэвшүүлэхгүй удах энэ 1-2 жил хүртэл үргэлжлэх гэх мэт эрх зүйн хэдлэл болгосон асуудал өнгөрсөн хугацаанд гарсан. Иймд хуулийн төсөлд цэцэн гишүүнийг нэр дэвшүүлэх томлох хугацааг наривчлан зохицууллаа. Цэцэн гишүүний бүрэн эрхийн хугацаа дуусах өдрөөс 45-аас доошгүй хоногийн өмнө эсвэл гишүүний бүрэн эрх хугацаанаас өмнө дуусгар болсон үеэс хойш 45-аас дээшгүй хоногийн дотор эрх бүхий байгууллага албан тушаалт нь цэцэн гишүүн тавих болцол шаардлагыг хангасан иргэнийг нэр дэвшүүлж саналаа улсын хурлд хөргүүлгүүлэхээр заалаа. 4. Цэцэн гишүүнийг нэр дэвшүүлэх томлох журмыг тодорхой тогтоолоо. Хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуульд цэцэн гишүүнд нэр дэвшигчийг сонгох томлох процессыг тусгайлан зохицуулаагүй нь улс төрийн зүй бус нөлөө эрх бүхий этгээд дур зоргоор хандах нөхцөлийг бий болгосон сул талтай байна гэж судлаачид үздэг. Иймд хуулийн төсөлд улсын дээчүүх болон ерөнхийлөгч цэцэн гишүүнд нэр дэвшүүлэх процессыг өөрсдийн журмаар наривчлан зохицуулахаар тусглаа. Улсын их хурлын хувьд олон зөвхөн оролцоог хангасан хэлбрээр тусгайлан зохицууллаа. Тодорхойлбол үндсэн хуулийн шүүхийн шүүгчийг парламентаа сонгож байгаа тохиолдолд нэг талын сонголт биш, улс төрийн үзэл бодлын өргөн хүрээнд хөлбөн зөвшөөрөгдөхүйц байх баталгааг хангах ёстой юм аа. Ингэхдээ улсын их хурл дахь олон зөвхөнхийг тэнцвэртэйгээр хэрв альч нам эвсэл олох болоогүй бол улсын их хурл судал авсан нам эвслийг авсан судлын тоогоор нь хувь тэнцвүүлэн бүрдүүлсэн 9 гишүү бүхий ажлын хэсэг байгуулж ажлын хэсэг дээр нэр дэвшигчийг нийт гишүүнийхээ 3-ын саналаар сонгох. Нэр дэвшигчийн танилцуулгыг олон нийтэд нээлттэй зарлах зэрэгээр тусгасан нь улсын хурлын гишүүдийн олон цөөнхөд хүлээн зөвшөөрөгдсөн нэр дэвшигч сонгохдох нөхцөлийг бүрдүүлэх юм аа. Түүнчлэн улсын дээчүүхээ санал болгож томлох нэр дэвшигч нь хяналтын шатны шүүгч байхаар тусглаа. Энэ цэцийн процессыг үндсэн хуулийн шүүхийн жишгээр хөгжүүлэх шийдвэрийн чанар үнэлгийг сайжруулахад чухал алхам болно гэж үзэж байна. Хуулийн төсөлд улсын их хурл, улсын дээчүүх болон ерөнхийлөгч цэцэн гишүүн тавих болцол шаардлагыг хангах боломжтой хүмүүсийг судлах, эслэх хийх, ил тод байх, олон нийтийн болон мэрэгжлийн байгууллагын оролцоог хангах зэрэг асуудлыг зохицуулсан журмыг тус бүртээ баталж, цахим хуудастай байршуулахар төсөл тусглаа. 5. Цэцэн гишүүнд нэр дэвшигчийн танилцуулгыг олон нийтэд нээлттэй мэдээлэхээр зохицууллаа. Венецийн комиссаас нэр дэвшигчдийн жагсаалтыг санал оруулагч нар өөрсдийн цахим хуудасаар нийтэлж 10 хоногоос доошгүй хугацаанд олон нийтэд нээлттэй байлгах хэрэгтэй гэж зөвлөвлөгөө. Иймд нэр дэвшигчийг улсын их хурлд санал болгохоос өмнө танилцуулгын 5-аас доошгүй ажлын өдрийн дотор цахим хуудсандаа байршуулж олон нийтэд мэдээлэх саналыг нь авахар зохицууллаа. Ийхүү цэцэн гишүүнийг нэр дэвшүүлэх томлох хугацааг ойлгомжтой болгож зүй бус нөлөөлөлөөс хамгаалах олон нийтийн оролцоог хангах зохицуултыг хуулийн төсөлд тусглаа. 6. Цэцийн нийт гишүүний хуралдааныг байгуулж холбогдох бүрэн эрхийг тодрууллаа. Одоо хүчин төгөлдөр үйлчилгээ хуульд маргаа хянан шийдвэрлэхээс бусад асуудлыг цэц хэрхэн шийдвэрлэх талаар зохицуулт дутмаг учраас тодорхойгүй байдал үүсгэсээр байдаг. Түүнчлэн цэцийн даргад хэд олон асуудлыг шийдвэрлэх бүрэн эрхийг төвлөрүүлж тогтоол тушаал гарах зохицуулт одоо үйлчилж байна. Өнгөрсөн хугацаанд гарсан зөрчил хийдлийг засах зорилгоор үндсэн хуулийн цэцэд нийт гишүүдийн хуралдаан ажиллахаар зааж энэ нь маргаан хянан шийдвэрлэхээс бусад асуудлыг шийдвэрлэхээр төсөлдлөө. 7. Цэцийн чадвархыг нэмэгдүүлэхэд чиглэсэн бүтэц хүний нөөцийг бүрдүүлэхээр зорж байна. Хүчин төгөлдөр үйлчилж байгаа хувьд цэцийн гишүүний туслах, судлаач, мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх чиг бүрийг өгөхөд бусад этгээдийн эрх зүйн байдлыг тодорхойлоогүй байдаг юм а. Цэц үндсэн эрхийн маргааныг шийдвэрлэхээр хуулийн төс заасан бөгөөд ийхүү цэцэд хандах эрхээ нэмэгдэх
хүрээ нэмэгдэж байгаатай уялдуулан цэцгийн маргаан хэний шийдвэрлэх бүтэц хүний нөөцийг бэхжүүлэх хэрэгцээ шаардлага үүслээ. Иймд улсын дээд шүүхийн шүүх нэгэн адил цэцгийн гишүүн нэг туслах нэг судлаачтай байхаар хуулийн төсөл тусглаа. Түүнчлэн цэц судалгааны төв номын сантай байхаар зохицуулсан цэцгийн шийдвэрийн чанар үндэслэл судалгааг сайжруулахад чиглэсэн шинжилэл болно. 8. Цэцгийн гишүүний хараат тус байдлыг хамгаалах. Хуулийн хэрэгжилтийн үр дагаврын судалгаагаар цэцгийн гишүүний бүрэн эрхийн баталгаа хэд ерөнхий байдлаар зохицуулсан цэцгийн гишүүний хараат тус байдал талдах эрсдлийг бий болгож байгааг тэмдэглэжээ. Бусад улсын жишгийг харахад цэцгийн гишүүдийн эдийн засгийн баталгаа эрх зүйн байдлыг тусгайлан тодорхой зохицуулах замаар хараат тус байдлыг бэхжүүлдэг байна. Иймд цэцгийн хараат тус байдлыг хангахын тулд олон улсын сайн жишгийг судлан цэцгийн гишүүний баталгаа эрх зүйн байдлыг наривчлан зохицууллаа. Ингэхдээ цэцгийн гишүүд нь улсын дээд шүүхийн шүүгчтэй нэгэн адил баталгаагаар хангахтаар зохицуулж байна. Цэцгийн гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нөлөөлөхийг оролцсон үйлдэл эсүүлдэхүүтэй холбоотой эрх зүйн орчныг бүрдүүлэх зорилгоор цэцгийн гишүүн маргаан хянаж шийдвэрлэх явцад бусад этгээдэс үзүүлэх аливаа нөлөөллийг хориглох ийм үйлдэл эсүүлдэхүйг баталгаажуулах хариуцлага тооцох нөлөөллийн мэдүүлэг хөтлөх тогтолцоог тусгайлан зохицууллаа. 9. Цэцгийн гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх эгүүлэн татах үндслэл журмыг наривчлан тусглаа. Цэцгийн гишүүний халдашгүй байдлыг хуулиар тогтоох, цэцгийн гишүүнийг огцруулах, чөлөөлөх, тэтгүрт гарах зэрэг нөхцөлийг аливаа дур зор хамгаалах механизмыг хуульчилсан байх. Иргэний эрхээ хязгаарлуулсан байдлаа дүүцхүүс байдлаар амьдралын баталгааг бүрдүүлэх нь хараат тус байдлын баталгаа болно. Цэцгийн дарга гишүүн толбогдуулан үүсгэсэн гэмт хэргийг мөрдөн шалгах явцад уг гишүүний бүрэн эрхийг төдгөлөх шаардлагатай гэж үзвэл энэ тухай саналаа улсын ерөнхий прокурор цэцэд өргүүлэх бөгөөд асуудлыг цэцгийн нийт гишүүний 3/2 саналаар шийдвэрлэж байхаар төсөлд тусглаа. 10. Эрхээ сэргээлэх хууль заасан арга замыг дуусгасны дараа уул эрхэн зөрчигдсэн хэвээр гэж үзсэн иргэд цэцэд гаргах эрхийг тусглаа. Иргэд өөрийн эрх ашиг сонирхол зөрчигдсэн гэж үзвэл цэцэд өргөдөл гарах хэрэгтэй байгаа нь цэц үндсэн эрхийн маргааныг хянан шийдвэрлэх агуулгатай бөгөөд үндсэн хуулийн анхны үзэл баримтлал нь үн чиглэсэн байна гэж ажлын хэсэг үзлээ. Түүнээс цэц зөвхөн хийсвэр хяналтыг хэрэгжүүлэх нөхцөл байдал бий болж улмаар цэцийн шийдвэрийн үндэслэл чанар цөргөө нөлөөлж байна. Иргэдийн үндсэн эрхийн маргааныг шийдвэрлэхгүйгээс манай улсад эрх үндсэн эрх зөрчигдөж эдгээр зөрчил үндсэн хуулийг хэрэглэж шийдвэрлэгдэж чаддаггүй. Ердийн шүүх зөвхөн үндсэн хуулиас бусад хууль хэрэглэж маргааныг шийдвэрлэдэг манай улсын нөхцөлд үндсэн эрхийн зөрчлийг үндсэн хуулийн төвшөнд хамгаалах боломжгүй байдагтай холбоотой гэж үзэн үндсэн хуулийн цэц үндсэн эрхийн маргааныг хянан шийдвэрлэхээр тусглаа. Цэцийг үндсэн эрхийн маргаан хянан шийдвэрлэхээр зохицуулж буйтаа уялдуулан үндсэн эрх гэдэгт ямар эрхийг хамааруулах талаар эргэлзээ үүсгэхээс сэргийлж Монгол улсын үндсэн хууль заасан эрхүүдээс зөвхөн иргэний болон улс төрийн эрх сурч боловсрох эрхийг үндсэн эрхийн төвшөнд хамгаалахар тусглаа. Ингэхдээ иргэн хууль заасан арга замыг дуусгасны дараа үндсэн эрхэн зөрчигдсөн хэвээр гэж үзвэл цэцэд өргөдөл гаргаж хянан шийдвэрлэх зарчмын чинь томоохон өөрчлөлтийг тусглаа. Энэ зүйлийг онцлон тэмдэглэхэд үндсэн хуулийн цэц нь улсын дээд шүүхийн шийдвэрийг чөнгүй болгох бус хэрв үндсэн хуулийн зөрчил гарсан байна гэж шийдвэрлүүлсэн тохиолдолд Монгол улсын үндсэн хууль заасны дагуу улсын дээд шүүхэд шилжүүлэх бөгөөд үндсэн хууль заасны дагуу улсын дээд шүүх өөрийнхөө шийдвэрийг эргэж харах болцоог нээж байгаамаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.